монголчууд бид жилийн 4 улиралтай. Энэ улирал маань сүүлийн үед бол хавар намар гэдэг улирал ер нь зовлоод байна уу? 100 гэдэг зүйл ер нь болж гэнэ үү? Маш багагүй хугацаанд болж гинэ гэдэг зүйлийг их ярьдаг бас. Үнэхээр ч тийм. Зуны цагт гэсэндээ бид нар за мөнхийн одоо нэг цамцтай ч явах жишээний одоо бас жоохон сэрүүхэн байна гэдэг утгаараа нарнаас тусах Д витаминээ бага авдаг. Тэгэхээр бага насны хүүхдэд л бид нар голчлон Д витамины дутагдал гэдэг зүйл үүсдэг хэмээн за рахитнаас болгоомжилж за Д витаминыг өгдөг. Тэгвэл томчууд бидэнд ч гэсэндээ Д витамин маш ихээр дутагддаг юм байна. Тэгэхээр бага насны хүүхэд хийгээд томчуудын Д витамин дутагдвал ямар өвчлөлийн одоо зовир шинж тэмдэг илэрдэг хийгээд түүнийг арилгахын тулд бид нар ямар одоо Д витаминыг уух хэрэгтэй юм бэ? Энэ талаарх зөвлөгөө хүргэх гэж байна. Тэгэхээр магадгүй та нилээд их ядраад идэг өвчин ороомтгой дархлаа сулралтай за хорт хавдрын магадгүй одоо бас шинж тэмдэг танд илэрсэн байгаа бол Д витамины дутагдал энэхүү одоо шинжид их нөлөөлдөг гинэ. За тийм учраас мэрэгжлийн чой жамц хэмжээ ярианд та бүхэн анхаарлаа хандуулна. Тэгэхээр Сахиур Төмөр компаниас оруулж ирж байгаа Д витамины олон төрлийг за яг юунд хэрэгтэй талаарх мэдээллийг одоо өгөх гэж байна. За зочин хэмжээ та бүхэндээ танилцуулъя. Одож манарм их сургуулийн эрдэм шинжилгээ хариуцсан захирал за анагаах ухааны доктор, профессор, хүний их хэмжээ чой жамц багш хүрэлцэн ирсэн байгаа. За танд энэ өдрийн мэнд хүргэе. Сайцгаана уу? Өдрийн мэнд хүргэе. За хоёулаа ч одоо ер нь үзэгчтэй бас шин төрлийн одоо зөвлөгөөнүүдийг ер нь ээлж дараалан өгж байгаа. Тэгээ Сахиур Төмөр компаниас. Энэ удаа хоёулаа витамин D-ний талаар үзэгчтэй ойлголт өгч байгаа тий. Тэгэхээр витамин D-г ер нь хүний биед ямар их гол үүрэгтэй эд байд юм бэ? Монголчууд бид ч ер нь улирлаасаа хамаарат тэр юм наранд ер нь их баг гардаг хүмүүс шүү дээ. Тэний гарлаа гэхэд ч одоо сүүлийн үед хүүхдүүд бүр эрдэм ном шамдаад бүр гадаа гарч тоглох нь битгий хэлэл ерөөсөө эрдэм номол хийсэрэг таарад байгаа маа тий. Чи яг үнэ гараасаараа компьютер дээр оруулаад суулчих. Тэгэхээр витамин D-гийн талаарх шинжлэх ухааны ойлголт их өөрчлөгдөж байна л да одоо. Урд нь бол витамин D бол хүний бие махбодод ясчхад хэрэгтэй. Ясны хадгалаг чанар бүртгэж хэрэгтэй витамин л гэж ойлгож ирсэн. Сүүлийн хэдэн жил шинжлэх ухааны витамин D-гийн талаар хийсэн судалгаа их сонирхолтой үр дүнгуудад хүрсэн байгаа. Витамин D хүний арьсан дээр эхлээд нарны гэрлийн нөлөөгөөр тэгээд тодорхой хэмжээний дулаан оролцоотойгоор нийлэгддэг витамин. Тэр нь цаашаа хүний бие махбодод зөөгдөж орсныхаа дараагаар тэр 25 OH2 D3 гэдэг бодис болж нийлэгдэх учиртай. Тэр процесс нь элэгд явагддаг. Монгол бол сэрүүн орно штэ. Бид нар бол нэгт нөхцгөн байгаад байж чаддаг. Тэгээд дулаалаад байдаг, давхарлаад овцолчдаг хүмүүс. Хүний бие махбодын арьсан гадаргуугийн 70%-аас багагүй хэсэг нь наранд хангалттай хугацаагаас харагдаж байж витамин D-г хангалттай нийлэгжүүлнэ гэж. Яг үнэ. За тэгэхээр бид нар бол нэг хөзөөний өр хоёр нь л яваад байгаа болсооч шүү дээ. Тэгэхээр болохгүй. Хэдийгээр одоо зуны сайхан дулаан улиралд бид нар зориуд наранд бие шарж бие эрүүл мэндэд анхаарал тавьдаг ч гэсэн тэр үр дүн нь сайндаа 4 сар л хатгалаа гэдэг байгаа байхгүй юу. Тэгэхээр зуны 3 сар гэдэг. Зуны 2 сард нь сайхан шаарлаа гэж бодоход тэгэл 11 12 сар гээд ерөөсөө эргэл нөгөө шарахын өмнөх байдал буцаад орчихно л гэсэн үг. Нөгөө MIH гэдэг Америкийн нэгдсэн улсын Харвардын их сургуулийн Монгол дахь төлөөлөгчийн газар ажиллаж байгаа. Тэмдгийн залуучууд профессор Гамма тэргүүтээ эрдэмтэд судлаад насанд хүрсэн монголчуудын 90% нь витамин D хамсалтай гэж тогтоосон. Витамин D дутмагшилтай хүнд бэлнээр нь эм хэрэглэх хэрэгтэй болж байгаа. Витамин D хэрэглэх хэрэгтэй болж байгаа. Одоо яг амьдрал дээр бол кальцийн бэлтгэл угаад явж байгаа хүн зөндөө байна. Ясэрэгч гэдэг байна. Хөрөөд байна ч гэдэг юм уу. Тэгээд янз бүрийн байдлаар кальц агуулсан бэлтгэл авж байгаа хүн их байна л да. Цуснд витамин D бага байхад кальцийг одоо халбах шанаагаар угаач өрдөм байхгүй.
заавал цуснд витамин D хангалттай байж иж кальцийн бэлтгэл эмчилгээний үр дүн өгдөг. Кальц витамин D аслуулсан бэлтгэл хэрэглэхэд ч гэсэн цуснд витамин D дутагдaltaй байгаа бол бас л үр дүн буутай. Витамин D эхлээд цуснд хангалттай хэмжээнд байх ёстой байна гэдэг яг л бүх хүн ойлгох хэрэгтэй байгаа. За витамин D дутагдахаар тэгээ одоо яагаад болдгоо юм. Бидний уламжлалтай ойлголт байгаа. За яс зөөлөрдөг, яс сэргиждэг. Дархлааны лимфоцит гэдэг эс байт юм л да. Тэр эсвэл витамин D-гийн рецептороор хамгийн баялаг эс байгаа юм л да. Тэгээд энэ хүний бие махбодод бас шинжлэх ухааны судалгааны үр дүнд кальбиндин гэж тусгай тийм витамин D-гийн солилцоонд огт чухал үүрэгтэй бодис байд юм байна гэдгийг шинжлэх ухаан тогтоочж. Тэгээд тэр нь ямар үүрэгтэй гэхээр зэрэг нэгдүгээрт хавдар эсрэгүүлжил. Хоёрдугаарт дархлаа идэвхжүүлэх, сайжруулах болжилгээтэй. Гуравдугаарт кальц фосфорын солилцоонд нөлөөлдөг юм үйлчилгээтэй юм байна гэдэг гаргаад ирлээ. Арсны олон өвчин витамин D дутамжлалын суурь дээр үүсдэг. Хүүхдүүд нэг юу хийж чаддаг вэ? Цэцэрлэгийн айслаа дасч чаддаг вэ? Ханаад хурайл нэг ханаад намдаг байхад нэмж ханаад аваад одоо айл болгонд байдаг нэг зовлон шүү дээ. Тэгэл тэр бол нэг цэцэрлэгт дасах гэдэг бие махбодын дасан зохицлын том үйл ажиллагаа явж байгаа. Тэр дасан зохицлын үйл ажиллагаа богино хугацаанд явагдах зайлшгүй хэрэгцээтэй юм D витамин байгаа юм жишээ нь тий. Тэгэхээр D витамин дутагдaltaй өгөхөд бол өвлжингэл ханаад хүрэйлэн гэсэн үг шүү дээ. Тэгээд тэр бол нэг гэрт ганцаараа байсан янз бүрийн дархлаа үүсэх тийм нөхцөл бүрдээгүй байхгүй. Одоо ингээд нийтийн дунд яваад ороод ирэхээр тэр хүүхэд дархлаа сул байгаа дээрээс үндэслээд тэгээд ханаад хүрээд байгаа тий. Тэгэхээр энэ бүхнийг одоо талаас нь ингээд аваад үзэхээр витамин D гэдэг юм хэрэгжилж явах хэрэгтэй байна гэдэг. Тэгээд кодаар бол 400 нийцийн витамин D агуулсан бэлтгэлүүд их байгаа. Тэр бол цуснд витамин D хангалттай байгаа хүн ахиж витамин D дутагдалд орохгүй байхын тулд сэргийлэх зорилгоор хэрэглэх тун. Дутагдлынхаа зэрэгээс хамаарат том тунтайг авах шаардлагатай. Манай Монгол улсад хийсэн судалгаагаар Харвард их сургуулийн эрдэмтдийн хийсэн судалгаагаар бол жирэмсэн ихэд 2000-аас 4000 олон улсын нэгж D хэрэгжилж байж ятгатал төрөлт хэвээ явагдах боломжтой байна гэдгийг олж тогтоолоо штэ. Одоо өрхийн эмнэлгүүдээр 50,000 олон улсын нэгжтэй. За тэгээд тэрнээс хойш 10,000, 5,000, 2,000 олон улсын нэгж тунтай бэлтгэлүүд савд байж байгаа. Энэ бол нэг дутагдлын зэрэгээс хамаарат ялгартай хүмүүст хэрэглэх том юм. Манайхан нэг ийм ойлголт байгаад ах шиг байгаа. Ямар их өндөр том бэ гэл. Тэ 1000 гэл тэгэхээр 1000 гэхээр л амар том сонсогдоод байна шүү дээ. Тэгэхээр одоо жишээ 5,000 олон улсын нэгж витамин D савлагдсан байна шүү дээ. Тэн дотор 125 микрограмм витамин D агуулж байгаа. Тийм байна. 1 миллиграммын 6.1 ахгүй тэр чинь тийм жоохон томтай. Тэгэхээр тэр их өндөр том байна гэдэг нэг зочирдоод байх шаардлагагүй. Яг тэгэхээр бид нар өөрсдөө бүгд дутмагшилтай байгаа учраас. Ер нь бол яг тийм дутагдaltaй байгаа учраас нөхөх гээд байгаа шүү дээ. Эхлээд нөхөх хэрэгтэй. Нөхөж хэвдэнд оруулж авах хэрэгтэй. Дараа нь тэр урьдчилан сэргийлэх баг томлуугаа шилжих хэрэгтэй. Ээжүүд бид нарлыг анзаарахад бага насныхаа хүүхд ялангуяа яриа хүүхдээ ингээл нэг 5 нас хүртэл нь витамин D-г бол нэг хангалттай сайхан өгч байгаа маа ингээл. За өөхөстэй эмч үг гэсэн витамин D-ний дутагдал болоод энэ рахиттай олчин дээрээс нь хөлн одоо майжиг олчин нэ тэрэгэл их гоо сайханд нь анхаарал өгчээр 5-аас нь хойш болоод ирэнгут за энэ хүүхэд одоо хэвэн болцсон байх гэ бүгд мартаад тийм D-г нөхөө болчдөг л доо. Энэ бас их ужиграад ингээд том болох тусам улам дутагдалд ордог юм шиг байна тий. Тэгэхээр энэ жишээ нь одоо сүрье тусаад байгаа хүний одоо 90 хэдэн хувь нь л D дутагдaltaй л байна. Тэгэхээр одоо сүрьегийн дэгдэл тулж штэ сүрье өвчин бол маш их дарахж байгаа.
сүрээ өвчтөй хүний тоо ерөөс олшорч байна. Дээрээс нэг сүрээ олон юмын дасалтай сүрээ байна. Эмчлэхэд маш төвхтэй. Тэгэхээр одоо хүн болгол сүрээ тосчих вэ гэж айх хэрэгтэй байна шүү дээ. Хамгаалах өөрийгөө. Сүрээгээс хамгаалах нэг арга бол витамин D. Дутагдал бас гаргах бие махбодтой. Витамин D том хүн дээр бол ер нь бол бас л ялгаа авахгүй дархлаа сулардаг ч юм уу, бие хаа нэг л ноозоороод ядраад за тэгээд магадгүй одоо ойчж унж бэртүүл одоо хуурах жишээний л одоо тийм гэмтлүүд учирна гэсэн үг үү? Витамин D дутагдаад ирэхээр том хүнд за наад захын л одоо яс зэрэгч. Яс зэрэгч. Тэгээ яс огродох авалах зэрэгчсэн яс бол огродох болж штэ. За тэгээд дээрэс нь одоо өвчлөмтгий болох. Бие сулдах, ажил хөдөлмөрийн чадвар сулдах. Гажлынууд өрдөн эмгэг байдлууд гарч ирдэг. Тэгээд одоо харт тавдрагч гэсэн дээд дутмагшилтай хүмүүс дотор их байна гэдгийг бас л судлаачид тогтоцсон байна шүү дээ. Өөрөөр хэлбэл ингээл хавдартай хүмүүст л витамин D наранд байна уу гэд үзэхдээ голдуул дээд дутагдaltaй хүн л хавдартай болцсон явж байгаа жишээтэй. Витамин D гэж надад онцлохоор одоо ямар зүйлээр онцлт юм бэ? Витамин D бол цуснд тодорхойлт. Цуснд тодорхойлт. Манайд витамин D тодорхойлж байгаа шүү дээ одоо. Тэ олон амьдлууд дээр витамин D тодорхойлж байгаа. Сайн дураараа яваад санаачлаад хүүхдэд дагуулж очоод нэг витамин D-г тодорхойлуулад үзчих хэрэгтэй. За тэгээд дутагдaltaй байна гэдгийг сонсчихоор хүн чинь бас нэг бодно шүү дээ. Тэ. Ерөөсө шинжлүүлэхгүй яваад ахаар зэрэг мэдэхгүй. Тэгээд өөртөө санаа тавихгүй байгаад байна. Тэгэхээр одоо хавдраас сэргээл ханаад том үйлдвэр халдвар төвчнөөс өөрийгөө хамгаалах тийм ээ. За тэгээд бодисын солилцоог хэвийн байлгах гэдэг олон зорилгоор витамин D-г бол авч явах хэрэгтэй байна. Тэгээд бид нар бол витамин D-г нэг хоол дэжээлээр авах гэж бол байхгүй шүү дээ. Нэг бол бэлэн хэлбэрээр авна, эсвэл өөрөө тэр арьсанд нийлэгжээд цаашаа явдаг. Тэгээд энэ бол их тэр цитохромын бүлгийн их олон ферментийн оролцоотой явагддаг үйл ажиллагаа шүү дээ. Тэр хос бамбаа улцархай гэж байгаа. Хүний бамбаа улцархай харталт хос бамбаа улцархайгаас гардаг гормон хэд хэмжээтэй гарахгүй юу гэдэг нь бол шууд витамин D-гээс хамаарч байгаа. Витамин D багасаад ирэхээр хос бамбаа улцархайгаас гормон ялгаралт нь багасаад тэгээд ясны нэг кальц фосфорын солилцоо алдагдчихдаг. Учиртай тий. Тэгэхээр одоо ер нь бид ялангуяа өнөөдөр суугаад тааралцсан сонсож байгаа хүмүүс бол витамин D-г гэр бүлээр авчиад нэг тодорхойлол болчих хэрэгтэй байна. Тэгэхээр энэ та хоёрын урд бол одоо их олон төрлийн витамин D-г харагдаж байна. За та энэ бүх амин дэмүүдээс биднэрт нэг танилцуулаач. Энэ захиур төмөр компанийн орж ирсэн тий. Энэ Английн Nature Aid гэдэг үйлдвэрт бүтээгдсэн Английн чанартай бүтээгдэхүүнүүд байгаа. Витамин D3 агуулсан. D3 ч бол бөөрөнд үүсдэг, элгэнд үүсдэг бодис шүү дээ. Тэгэхээр энийг бид нар гаднаас шууд бэлнээр нь авна гэсэн үг. Тэ. За энэ хоёр цэнхэр алга хайрцагтай нь бол хүүхдэд зориулсан витамин байна. Энэ бол шингэн. Тэгээ хэрэглэхэд бол их хэлбэрхэн халбаганд цайны халбаганд хийгээл уулгачна гэсэн үг. Энэ арай том тунтай. Энэ одоо голцоо том хүмүүст зориулсан гэсэн. Томчуудад зориулсан, эсвэл дээд дутагдлын хүнд хэлбэрт зориулсан гэсэн үг. Одоо хүүхдэд аль хэдийн наркотикийн шинж гараад арчихсан байвал жишээ нь том томтойг л авна штэ. Өрхийн эмнэлгүүдээр нэг 50,000 нийцтэйг өгж байгаа штэ, сард нэг удаа уудаг. Тэ, өнөг өгдөг тэ. Тэр бол их сайн бэлтгэн шүү. Ер нь витамин D-гийн хордлого болчих вэ гэж нэг их бодох хэрэггүй. Яг хөө ер нь мэдчих хэрэгтэй. Бөөрийн янз бүрийн өвчин онцтой хүн бол витамин D-г нэг нь тун гэж анхаарах хэрэгтэй юм шүү. Бөөрийн өвчин тийм ялангуяа бөөрийн төвдгөнцрийн өргөсөл тэр аншлагдсан хүн тийм бөөр кальцижсэн гэдэг ч юм уу. Тиймэрхүү онцтой хүмүүс бол витамин D-гийн тун эмчээсээ зөвлөж тааруулах хэрэгтэй. Бусад тохиолдолд бол нэг элдв гашин л гараад авах юм бол байхгүй л дээ. Одоо тухайлбал энэ цэнхэр өнгөтэй энэ хүүхдийн ханилаа. Энэ дотроо кальцтай гэж юм тийм ээ. Кальц, витамин D3. Энэ дотроо одоо бодвол нөгөө орс найлганд нь омега-нд бас давхар орсон байдаг уу юу? Өнөөдрөөсөө л D3 кальц юм. Энэ одоо ингээ үзэгчтэй шингийн хэлбэрийн сироп юм байна тийм ээ. Сиропын хэлбэртэй бананы гоё амттай гэж байна.
Тэр хүүхд бол банаанд дургу хүүхд гэж юм байх болохоор их сайхан амттай юм байна л да. Шингэн. Сайн ялбараар өдөртгөр одоо энэ жижигийн бол туслаар. Тийм туслаар. Туслаар гэдэг энэ одоо багшаа юу юу? Хөдөн ургаж өгөхгүй байгаад байгаа хүүхэд л одоо энийг авах нь шүү дээ. Бас их хорхоотоод байдаг энэ төр шүдтэй хүүхдүүд байгаад байдаг шүү дээ. Тэгэхээр энэ одоо хэдэн наснаас эхэлж уух юм бэ? Жишээ нь хүүхдийн шүдний ургалт их хожигддаг болчихсон шүү. Ерөнхийдөө. Одоо жишээ нь 8 сартай 1 настай болчиход байгаа хүүхэд 2 хон шүдтэй байж байгаа. Одоогийнх нь наснаас 6-ыг хасахтал шүдний тоо гарч ирсэн шүү дээ. 10 сартай хүүхэд 4 шүдтэй л байна. Тэгэхээр одоо 2 шүдтэй хүүхэд байж байгаа гэсэн тэр нь кальциум фосфорос элцэн ялдагдлаа. Тэгээ одоо дан кальц өгөөд бол өвдөн байхгүй. Заавал дээгээ эхэлж авч шээж. Дээгээ цуснд хэвийн болгож яаж дараа нь тэр бас төлтөмлөд энэ хэрэгтэй. Энэ 1000-д нийцэх байгаа. Тийм ээ. 1000-д нийцэх. Тэгээ 1000-д нийцэх чинь 25 микрограмм л байгаа шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр чинь маш бага. Жохоо байхгүй юу? Микрограмм гэж шүү дээ. Таслын ард талд 4 дэгтэй. Энэ 1000, энэ 5000 гэж 5000 бол нэлээд л одоо бас дутагдалд орсон хүн л уухнаа дээ. Витамин D дутагдaltaй гэж онцлогдсон хүн бол 5000-ын л авахгүй бол тэр 4 зүгийнхийг хэрэглээд дутагдлаас ерөөс гарахгүй. Би жишээлбэл одоо ингээд нэг цусны шинжилгээ ингээд өгж чадахгүй амжихгүй яваад гэж бодъё л да. Одоо наад чиг одоо хүмүүс жишээлбэл зөндөл байгаа. Тэгтэл тийм хүмүүс урьдчилан сэргийлэх зорилгоор ч гэдэг юм уу ер нь бол би дутагдалд орсон ингээд шууд 5000-ын одоо ингээд эрүүл мэндийн нэмэлт бүтээгдэхүүн юм чи ингээд хэрэглэчүүл одоо яадаг бол заавал хэмжиж очиж. Нэг их айхтар тийм аюултай гал шинжилгээ энэ төр бол гарахгүй шүү. Яг нь ер нь одоо би ханиад хүрээд байна тийм ээ. Би сулдаад байна, ядраад байна гэд ер нь дээд дутагдал байгаа бах гэж бодож байгаа бол арай өндөр тун авах нь зүйтэй. Тэгээд яг эмээ хэрэгжилж явж байгаад нэг шинжилгээ өгчихгүй юу. Тэгээд шинжилгээ өгөх дотор зэрэг тэд байна гэдэг ч тодорхой болно. Тэгээд л тунгаад харуулж шүү дээ. Тэгээд ер нь цуснд витамин D хангалттай болсон тохиолдолд л 400 нийцэхийг л авах юм шүү. Энэ бол урьдчилан сэргийлэх дутагдалд оруулахгүй байх. Бид нар хоногт 400 нийц витамин D л авч явах ёстой. Хоногт шүү. Тэгэхээр энээс хоногт нэг хэрэглэнэ гэдэг чинь хоногийнхаа тунгал авч яах гэсэн үг. Хоногийнхаа хэрэгцээ. Одоо нэр өдөрт ердөө ганц удаа уурна гэсэн үг үү? Нэг удаад одоо нэг удаа. Тий, нэг удаа. Жижиг савтай хөх хайрцагтай нь 5 хүртэлх насны хүүхдэд няраагаас нь эхлээд өдөрт 14 туслыг нэг удаа хэрэглэх нь байна тий. Энэ хөх хайрцагтай нь бол 6 нас буюу түүнээс дээш настай хүүхдэд цайны халбагаар өдөрт нэг удаа болгоно гэсэн үг. Өдөрт нэг л удаа юм биш үү? Энэ 5000-ыг бол том хүн өдөрт нэг удаа. Ер нь бол одоо бүхэл фарм маркетууд тухайлбал одоо моноос агар хөрмөн энтерт бол одоо их заргаж байгаа. Англи Д гэдгээр энэ бас их нэлээ танил болоод байна гэсэн үү тий? Нэрлэдэг болчих жил тий хэрэглэгчд. Хүүхдээ өндөр болохгүй санаа зовоод байдаг. Тэгвэл багаас нь ер нь энэ доотлих нь 6-аас дээш настай бол одоо энэ цэнхэр Д-г энэ кальцтэй хамт авсраад энэ ургачвал их сайн болох нь тийм ээ. Өглөөл ганц тус халбагыг л өгчөөд байна гэсэн үг шүү дээ. Томоос. Энээс бол өглөө нэг 14 туслыг болгочоод байна л гэсэн. Тэгэхэд л ер нь та өөрийнхөө хүүхдэд өгөх ёстой хоногт өгөх Д витамин өгч байгаа юм байна. Тий. За баярлалаа. Тэгээд монголчууд бид чинь тэгээ ер нь их наранд баг гардаг хүмүүс голцуул давхарласаар агаал одоо Д-г авахгүй бүгд дутагдалд ордог. Тэгэхээр энэ бүгдээс ангижрыг бол TSAHIUR TUMUR компаниас оруулж ирж байгаа. Тэр тусмаа Choice юм чи маань хэлсэн Д юунаас олж дутагдаад байдаг талаар ойлголтыг бас авсан байхаа гэж бодож байна. Тэгээд баярлалаа үзэгчдэд бас эрүүл мэндэд санаа тавих боломжийг олгосон танд. За баярлалаа.